За, үйл ажиллагааны хөтөлбөр дээрс нэг бас заавал тодруулах зүйлсүүд байна. Тэр нь жишээ нь одоо бид нар чинь улс орн сайн сайхан болый. Хөгжиж дэвшээлгүй л мэдээж гаднаас орж ирдэг, гаднаас олдог мөнгө байна. Аль суугаараа яаж нэмэгдэж хасагдах вэ гэдэг л хамгийн чухал зүйл. Тэгэхээр гол валют орж ирдэг 3 сууг байдаг. Экспорт, гадаадын хөрөнгө оруулалт, нөгөөтгөн зээл. Өнгөрсөн цаг хугацаанд бид нэг 3-аас дандаа тэр зээл гэдэг зүйлийг нь төлхөө ашиглаад яаж экспортоо тэр тусмаа тэр уулуурхаан бус гэж байгаа экспортоо яаж нэмэгдүүлэх үү гэдэг дээр нэг тийм дандаа өрөөл оозонгийн шинжтэй явдаг. Тэгэл гарч ирсэн засаг бүхэн гарч ирсэн сайд бүхэн сайхан сайхан зүйл ярьж идэг эцсийн үр дүн байдаггүй нэг ийм л зүйл байдаг. За тэр гадаадын хөрөнгө оруулалт гэдэг зүйл удаа бас яг юу болж гинөө. Тэгэхээр энийн дээр нэг юм тэр гадаадын хөрөнгө оруулалтын чиг хандлага нь одоо яаж байна? Одоо оюутгын хөрөнгө оруулалт ингээд багасчихаар энийн дээр ямар бодлого чиглэл баригдаж байна? Тодорхой тоон үзүүлэлтүүд юу байна? Энийн дээр нэг мэдээлэл өгөөч. За тэр экспорт тэр тусмаа уулуурхаан бус экспорт дээр энэ үйл ажиллагааны хөтөлбөр дээр тодорхой тоон хэмжүүрүүд яаж тавигдж байгаа? Энийн дээр нэг мэдээлэл бас өгөөч. А залгаа тэр туван сайдаас нэг асуулт байгаа. Тэр нь ер нь энэ уулуурхаадаар хайгуулыг дээр одоо яг ямар бодлого барих гэж байгаа вэ? Үйл ажиллагааны төлөв олон зүйл дээр яаж орж бид нэр яг үндэ валют олно гэдэг явсаар явсаар бүгдээрээ тэгээд уулуурхаадаар тулж очиод өгдөг бас асуудал байдаг. Тэнгүүд өнгөрсөн цаг хугацаанд уулуурхаан хайгуул гэдэг зүйлийг дээр дургу ярьсаар байгаа одоо бүгдээрээ хаагаа ичихсэн нэг ийм л нөхцөл байдалтай сүүлийн хэдэн жил ч юм хаагуул хийгдсэнгүү энийн дээр ер нь ямар бодлого барих юм энэний нөгөө талд чинь бас орон нутгийн иргэдийн ирэх шиг орон нутгийн иргэдэд өгөөж гээд олон зүйл бас яригддаг тэгэхээр энэ зөрчилтөө зүйлс дээр яг ямар бодлого бодлогын гарц шийдэл энийн дээр харж байгаа вэ яаж хэрхэн яаж энийг давн туулах гэж бодож байгаа вэ эдгээр асуудлууд дээр тодорхойлго өгөөч. За хариулъя. Туван сайд. За зөвтгөрл бүлгийн дараа асуултанд хариулъя. За ер нь энэ удаагийн засгийн газар дээр хуучин уулуурхай хөндөлдөр яамыг ажилтөр эрдэс байлгийн яам гэж оруулж ирж байгаа. Тэгээд энэ бол ажилтрын асуудлыг нэг номерт тавьж нэмээ өртөг шингээж ажлын байр бий болох гэдэг тал руу зорж ажиллаж байгаа. За мөн энэ эрдэс байлгийн салбар маань өөрөө тодорхой одоо дарааллаар явагддаг. Энэ дарааллын хамгийн ихэнд бол таны саяны хэлсэн энэ геолог хайгуулын одоо ажил байдаг. А геолог эхэлж хийж нөөцөө олж тогтоогоод дараагаар нь олборлолт ашиглалт дараагаар нь үйлдвэрлэлийн асуудал явагддаг учраас энэ дээр бол онцгой одоо анхаарал тавьж ажилланаа. Улсын газрын үйл ажиллагааны хөтөлбөр тодорхой одоо заалтууд орсон байгаа. За тодорхой хэлэх юм бол энэ хайгуулын асуудал дээр бид бүхэн бас нэг банк энэ уламжлалт одоо яг өрөм тавьж хайгуул хийхээс гадна энэ орчин үеийн ялангуяа нь Австрал, Канад гэдэг дуулуурхаан өндөр өгдсөн улсуудад хэрэгэлдэг агаарын соронзон геофизикийн аргаар одоо хайгуул хийх ажлыг сүүлийн одоо 2 жил улсын төсөвдөр тавьж анхаарч ирсэн. Тэгэхээр энэ асуудлуудыг нэлээн одоо цааш нь өргөжлүүлж явуулна гэсэн ийм бодлого барьж байгаа. За уулуурхай дээр бол ерөөсөө л хариуцлагатай уулуурхай буюу бүх одоо оролцогч тал нь харилцан ашигтай байх гэдэг өөрөлдөл энэ дотор энэ орон нутгийн иргэд орон нутгийн одоо удирдлагч гэсэн бас уулуурхайгаа ашиглуулж байгаа бол эрх ашгаа хангуулах асуудлыг бас нэн тэргүнд тавьж ажиллана гэсэн ийм бодлогыг барьж ажиллана. За бас тодруулга одонгийн зөвхөрөл шүү. Ган төмөр сайд хариул чи гэж уулуурхаан бус экспорт энэ гэсэн. За, ган төмөр тэргуун шатар сайд ган төмөр сайд хариулъя. За, диг бол нэлээн өөрчлөгдсөн байна гэж ойлголоо. Уг нь ажлын хэсэг гараад, их хурлын ажлын хэсэг гараад ажилласан 100 гаруй санал хураалт өнөөдөр явуулах байх. Тэр ажлын хэсгээс асуух цаг хугацаа нь хэзээ байдсан бол яг тэгээ одоо манай тамгын газрынхан сайн хараарай. За, зөвхөн гишүүний асуултанд хариулъя. Ер нь бид нар экспорт гэх юм бол уулуурхаа дээр одоо 90% та байгаа шүү дээ. Тэгээ одоо бид нарын ихний алхам бол уулуурхаан бүтээгдэхүүнийг дахин боловсруулах. Уулуурхаан дээр түшгэлсэн аж үйлдвэрийг бий болгох гэдэг туван сайдын хариулт бол бидний ихний одоо стратеги байгаа. Дараагийнхан уулуурхаан бус бүтээгдэхүүн
Тэрэн дотор ажил жуулчлал байгаа. Уул уурхаан бус бүтээгдэхүүнийг бид нар өндөр технологи руу шилжүүлж ийж зах зээлд гаргах юм билээ. Ингийн тул бидний хамгийн түрүүнд хийх ажил бол энэ инновац нөгөөх нь шинжлэх ухааны парк. Тэгэхээр бид нар шинжлэх ухааны За нэмэлт тодорхойлого хотынгийн зөвхөөрөл шүү. Тэр уул уурхаан хайгуул дээр туун сайд улсын төсвөөс уул уурхаан хайгуул гээд та хэлчих шиг боллоо. Энэ чинь ер нь тийм зарчим бодлого чиглэл нь тэр их эрсдэлтэй салбар руу улсын төсвөөс хөрөнгө оруулна гэдэг санитар ирээч нь хэрэг зэрэг өнгөрсөн хугацаанд кичнээ мөнгө төрөө тэрэн төсвөлж явсан. Ирээдүйд одоо яаж төсвөлөгдөж явах юм? Энэ чинь өөрөө бодлого чиглэлийн хувьд жоохно тийм алдартал юм шиг сонсогдох юм. Та энэ дээр нэг тайлбар өгч. За нэмэлт хариулт цэвд оржийн туван сайд. За тодруулж хариулъя. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд улсын төсвөөс нийтдээ одоо 30 гаруй нийтдээ нэг 60 гаруй тэрбум төгрөгийн одоо төсвийг яг энэ хайгуулын тухайлах юм бол энэ агарын соронзон геобицгийн аргаар хайгуул хийх зүйл дээр тавьж өгсөн. За мөн одоо тэр геологийн салбарыг урдаа тавьж тэргүүлэх одоо игнэндээ явуулахын тулд бид нар хууль эрх зүйн орчин, ялангуяа энэ хайгуулын лиценз одоо олгох асуудал, хууль эрх зүйн асуудлыг нээж өгөх тал дээр ажиллана. За мөн одоо яамны бодлого, энэ асуудлыг хариуцсан агентлагийн бодлого дээр бол нэлээд одоо томоохон шинжил хийж уул уурхайн салбарын анхдагч одоо хэсэг болсон геологийн хайгуулын салбараа бол бодлогоор хүн хүчний хувьд ч тэр бусад асуудал бодлогын асуудлын хувьд ч тэр өргөжүүлж ажиллана гэдгийг үстэн дэлээ.